Сайн байцгаана уу? Бараат өдрийн мэнд. Бараат өдрийн мэнд. Оройн мэнд. За, та бүхэндээ маргааш өглөө 9 цагаас эхлэх за бараг энэ зуны супер урамшууллуудын нэг. Маргааш болох гэж байгаа тэр бүтээгдэхүүнүүдийн талаар танилцуулъя. За, маргааш буюу 7 сарын 30-ны 9 цагаас одоо ийм нарны тос болон витамин C-ний серумыг авснаар та бүхэн 5 ширхэг бэлэг авах боломж үүсэж байгаа. За. Нарны тос маань ямар үйлчилгээтэй гэх юм бол 8 цагийн туршид таны нүүрийг нарны хэт ягаан туяанаас хамгаалж өгнө. Дээрээс нь дээд зэргээр ингэж чийгшүүлж өгдөг. Нөгөө нарны тос түрхэхээр одоо ингээл нүүр ингээл цайгаал зунгаарлагдаад идэв штэ. Тэгэхгүй харин яг нөгөө чийгшүүлэх тос түрхсэн юм шиг аягүй гоё болгож өгдөг. За, тэгээд энэ маань болохоор SPF 50 нэмэх хамгаалалттай, дээрээс нь UV Protect гэсэн бас хамгаалалт байгаа. Үрчлээ толбо үүсгэхээс 100% хамгаална. За, тэгээд мэдээж бүх төрлийн арьсанд тохиромжтой. За, энэний үнэ маань 26 мянган вон 26 мянган вон тий. За, манай энэ витамин C серум. Тий. За, энэ маань ямар үйлчилгээтэй вэ гэх юм бол яг байгалийн гаралтай 100% цэвэр витамин C-г одоо энэ серумтайгаа ингэж холж өгдөг байгаа. За, тэгээд нөсөө толбо, за тэгээд батгыг болохоор маш сайн хатааж өгдөг юм билээ. Би өөр дээрээ хэрэглээд одоо яг ингэж туршилт явуулаад эхэлсэн байгаа. Тэгээд бас хугацаа нь болоход та нарт бас дахиж оруулнаа. <clears throat> За, тэгээд цацраг үрчлээсүүд арилгаж өгдөг. Нүдний доорх тэр нэг ядаргаанаас үүдэлтэй хөхрөлтийг бас өнгийг нь сэргээж өгдөг. За, нүхжилт өөр юу байгаа лээ? Цайруулах үйлчилгээтэй. Тийм, цайруулах үйлчилгээтэй. Аягүй чийдтэй ийм витамин С байгаа. Тэгээд гүн чийгшүүлнэ. Гэхдээ яг анх түрхэж байгаа хүний хувьд бол жоохон хуурай ажиглагдана. А тэгэхдээ тогтмол хэрэглээд араас нь одоо хүмүүс буруу хэрэглэхээр бас илүү бас хуурайшилт үзүүлдэг байгаа. Зөв хэрэглээд тогтмол хэрэглэх юм бол та бүх одоо серумээс авах бүх одоо үйлчилгээг авах боломжтой байгаа. Тэгээд нэг удаа түрхсэн нь болохоор 100 удаа маск тавьсантай тэнцвүүц тийм аягүй хүчтэй серум байгаа шүү. За, энэний үнэ маань 68 мянган воны үнэтэй. Энэ хоёр ингээд нийлээд 94 мянган вон болж байгаа. За, 94 мянгаар дээрээс нь 5 ширхэг бүтээгдэхүүн нэмэгдэж ирнэ гэхээр нийт 7 бүтээгдэхүүнийг одоо 94 мянган воноор авч байна гэсэн үг байгаа. За, ингээд 94 мянган воноор энэхүү хоёр бүтээгдэхүүнээ авангаа. Цэрийн ийм гурван төрлийн маск, шинэ маск тий, даралдаж ирж байгаа. Бэлгэнд авнаа. Тэгээ энийг яаж хэрэглэхийг бас товчхон танилцуулъя. За, энэ ягаан маань болохоор цайруулах үйлчилгээтэй байгаа.